Шинэ жилийн мэнд хүргэе. Бид энэ дэлхийд гэнэт ирдэг. Өөрсдийн үс дээр гүш гэвч энэ дэлхийн дүрэм журмыг дагахаас өөр аргагүй болдог. Бид өсөж том болдог, сургуульд явдаг. Ямар нэгэн мэргэжил сонгон суралцдаг. Докторын зэрэг авдаг, эсвэл ажил олдог. Ингээд амьдрал үргэлжлэсээр байдаг. Харин одоо би ондорцсон сууж байна. Унтаж чадах дараа бахар кино үзэж суун. Надад дарамт учруулдаг олон зүйлсийн дунд заримдаа би дэлхийдээс гаднах юм ямар гайхамшигтай сонин байдгийг мартах шахдаг. Би цонхоор гаддаг шарвал жижигхэн гэрэлтэх зуун зуун цэгүүдийг шөнийн тэнгэр тараан байрлсан байхыг харна. Тэр мөчид би өөрөөсөө асуудаг: хүний амьдрал үнэхээр зөвхөн сурч мөнгө олохын төлөө байдаг юм уу? Яагаад бид яг энэ мөчид амьдралаа таашааж болохгүй гэж. Тэр асуулын нууцлаг ертөнцүүд ямар байдаг бол би мэдэхгүй. Гэхдээ энэ асуултын тухай цаашид бодсоор байх болно. Харин одоо би гялалзах хотыг ширтэж байна. Тэд биднээс сая сая эсвэл тэрбум гэрэж энэ жилийн зайд байдаг. Магадгүй тэнд өөрсдийн жижиг ертөнцүүд байдаг байх, яг бидэн шиг. Тэд ч бас өөрсдийн цэцлэн ертөнцийг ажиглаж байгаа байх. Бүгдэд нь шинэ жилийн мэнд хүргэе. Амин зүрситон. Та бүхэн төгсгөлгүй баяр баясгалан ба хөгжил цэцэглэлтийг авчих болтугай.